таны богино амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аялуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай ухцуур радио нэвтрүүлэг. Сайн бацхан өрхөмд сонсогчдоо, та бүхэндээ өдрийн мэнд хүргэе. Та бүхний өдрийн амралт тань аяд тухтай сайхан өнгөрч байна уу? Их Монгол радио таны цайны цагт хачирулгаж утга уран зохиолын цаг нэвтрүүлгээ өргөн барьдаг. Ингээд энэ удаад бид зохиолч Сэрчин Овогтой үүр цайхын их хүн бодит амьдралаас сэтүүлсэн хайрын туучийг цувралаар хөргөж байгаа. Ингээд энэ хүү цувралын 40 41-р хэсгийг та бүхэнтэй толлуулъя. Их хүн бодит амьдралаас сэтгэлсэн хайрын тууч 40-р хэсэг. Бэрийг аюулд учрахаас өмнө аврахаар яравчлан яваа бахим хүзүүд нэгмш удаа улсаас тусгай даалгаврууд авч байсан ч хамгийн чухал нь анхных буюу хүүхэд байхад нь тохиолдож байсан юм. Нэг удаа сумаас намын дарга дуудаж байна гэх ховн хөхийг хэлэхэд 13-тай хүүхэд тул ихэд сүрдэж, нам засгийн дарга яагаад намайг дуудуулсан юм болов гэж айн ээжтэй хэлбэл санаан зовсон байртай хүүгийнхээ толгойг илж, миний хүүд ямар хийсэн барьсан буруу зүйл байх вэ штэ, хэрэг бол одол дуудсан байлгүй, цаад алга азархан унаад хурдан очиод ир гэж хэллээ. Төвний байнга шахуун ундаг өрөөсөн бөөсөгтэй алга азраг их сонин азраг бөгөөд анх 3 настайд нь бөөсгийг нь авахад тунгадалгүй дахин нэг төмсөг дээрээс нь бууж ирэн азраг хэвээрээ үлдээд үрээ байхаасаа азрагтайгаа ноцолдон зарим нэг удаа газар савж хаяад адууг талаар нэг тараагаад байхаар нь 5 настайд нь бууж ирсэн ганц төмсгийг нь суглатан хайсан ч хагас жилийн дараа дахин нэг төмсөг бууж ирсэн байжээ. Өөний карсан нудраганд орж байн хүүд алга азрагыг зүсэлж өгсөн биш, байнга л өрөөсөн бөөсг нь бууж ирдэг боллоо. Гэхдээ ийм юм гэж бас байхаа гэж тагнаатар шин шөксөрсөнөө. За яах, энэ чигээр нь үлдээ, азраг байх хувтад өрсөн хөлийг юм байлгүй гэж дахиж гар хүрээгүй тэр чигчэн хүүд унуулдаг байжээ. Одоо хөөрхийн азраг 13 настайч, хөл нь хөнгөн, явдал нь төргөн, ёс толныг хүүд бол тэнгэрийн хүлэг байлаа. Хүүч тэр алга азрагаа унах маш их дуртай, ялангуяа турж эцэд ирэхээр хаврын цагт ч болтугай хагас сар адуунд тавиад авахдаа л бусд нь өнгө зүс ороогүй амин хаан байна гэмээр үлбийсэн юмнууд байхад намрын тарган хүлэг шиг зоон тэнийч муу үсээ алирт хаян өнгө зүс орон дүү хэлцэж байдаг сайхан азраг байлаа. Ганцхан гимэн хүч тэнхээ ороод ирэхээр тэр хавийн айлын адууны азрагыг хазаж хөлөөс нь газар савж гүүг нь хураагаад ёс тоник амар заяа үзүүлдэггүй тул тарг тээвэг авсан сургаар нь очиж барьж авч чөдрөлж хүүд унуулахгүй бол болдоггүй тул энэ бахим хүзүүтийн алга азраг бол адуу биш, зэрлэг аратан гэж хүмүүс толгоос ихсрэн ярддаг нь оргүй зүйл биш байна. Энэ азрагны тухай олон домог мэт яриа байдаг ч сүүлд энэ тухай хөлсөвэй гэж алгасан 13 настай хүүд юу тохиолдсныг үргэлжлүүлэн сонирхъя. Алга азрагаа унаад давхиулсаар сумын төвд салхимт хурдлан хүрч намын даргын барийг сургалан очивол навтгар цагаан байшингийн гадна 2 морь уяатай байх бөгөөд нэг нь түүнд хил хүрэгсэн ховн хөхийн ээжийн ундаг хашин хээр морь зогсож байв. Том модон хаалгыг татан орвол малгар цагаан царайтай сумын дарга юм хүүхэд билээ гэж босож ирсэнэ. Аа, чи нөгөө алдах тах уу юу? Энэ жил 13 хүрч байгаа гэсэн баха. Яасан өсгөлөн бийтэй хүүхэд вэ?
Энэ айхтар хүүхдийг одоо л юу чаддаг эсхийг нь үзэн дээ гэсээ ирж толгоог нэллээ. Намын дарагтай хамт нэгэн туран хайфтар хөхөн суух бөгөөд Монгол дээл өмсөж гадуур нь хантаач шиг юм нөмөрчээ. Гэхдээ өмссөн дээл нь инээдтэй урт ханцуутайч. Тэр хүн хүүг голонгүй харж, "Ктана аймгаас одоо очиж очиж ийм хүүхэд надад гаргаж өгч байна уу?" гэсэн аятай ширтээд аман дээр нь хариу гарч ирсэн ч ирэх биш тулааны урлаг ойлгодог. Тулааны эрдэмийг сурсан л бол баг том гихгүй хэрэгжүүлж болдгийг мэдэх тул намын даргаыг дуудан чихэнд нь 2-3 үг шивнэхэд намын даргаын царай хувс хийж "За даргаа" гэж сулхан дуурч хааж "Гарыг" гэж хүүг гараас нь хөтлөөд босов. Тэд голын хөвөөрөө гүн эрэг бүхий газар руу явж байхыг баримжаалан бодвол нэг л сэжигтэй хэрэг зориг их өөр болоод явчихлаа. Хүү үүнийг мэднэ. Өндөр эргийн цаана нуугдмал том толгой байдаг бөгөөд тэнд голдуу буруу харийн хүмүүс ямар нэгэн зүйл хийцгээдэг гэдгийг ч сайн гадарлана. Бүгдээрээ явснаа явсаар морио холхон уйшхаад эрэг рүү орсноо гэнэт нөгөө турхан хайх хүүгийн араас шилэн хүзүрүүн зохох гэж байгаа мэдрэмж төрөн салхисгэрэн хүүгийн багаасаа сурсан бухийн хүч тэмрээс болдох мэдрэмжийг санагдуулан ирэхэд ялгүй баруун тиш хазаавал турхан хай боловч мод шиг хатуу хуруу хацрыг нь зүсэн хажуугаар нь өнгөрмөц. Ийм зүйлтэй багаасаа тулгарч сэрэмж өндөр болсон хүү огцом тонгоон газарт унахтаа баруун хөлөө хой талын хүнийг цавчин цохон зөвхөн хөлөө нугалж биеэ хамгааллаа. Гинтийн ийм байралтанд өртсөн банд зоо шадивлангийн алдарт зодоонч дамб даржаагийн Евүзрийн нэрт бисалгач улаан томгорхоч тэр баруун талаас цавчиж ирсэн хөлийг барих гэсэн ч зүүн талын нугалсан хөл цавд нь хүчтэй цохилт болгон тирээд орж ирж байгааг өөрийн зөнгөөр мэдэрч түүнээс ойрын занд зэрэг хамгаалж чадахгүй болсон тул аргагүй ухран заавлаа. Үүнийг ашиглан бахим хүзүүтхүү хойш унангуут огцом савж босоод тэр ирчээрээ өрөмшиг эргэлдэн туранхай ирийн гидс хавд нь хүнд цохилт өгөхөөр дайрлаа. Үүнийг мэдэх улаан тонгорх хүчийг нь дагуулан хойш налж унан доогуур нь шороо манаргуулан гулгаж ард нь гараад хоёр гараа газар тулган тогтохтоо хүүгийн ар нуруу руу хүнд цохилт илгээлээ. Бохийн ийм овчин бултлтыг мэдэх хүү дараа нь ирэх шор иврийн сэжилтийг мэдэх тул аль хэдийн цохилтын хариуг барин урагшаа газар тулан унснаа хажуу тишээ өнхөрч болтлаа. Үүнийг харж зогссон намын дараг амаа ангайлган хоромж хүрэхгүй хугацаанд өрнсөн энхүү тэмцлийг харахтаа ирвэс шилүүсэл ингэж тололддог бахаа да. Гэхдээ энэ хүү чинь шөтгөр шулам шиг юм гээч. Хаавчч нүрийг минь улаалгахгүй бололтой гэж хөлсөөрч нь сандарч зогслоо. Сандарсан намын дараг нам засгийн даалгавар биел бололтой. Гэхдээ ямар хазар энэ хүүгийн сургийг гаргаж чадаавэ? Бурхан болчихсон минь гэж хэлэхдээ өөрөөсөө ч очин хүн сонсчихоогүй байгаа гэж ийш тийш харвал тэр гурваас өөр амтхан алга байлаа. Өөрийнхөө гарцаагүй цохилтыг хийх хоосон болсонд гайхсан туранхай ир энэ хүүгийн тулааны эрдэм хаанч хараагүй сонин өвөрмц юм аа гэж бодоод зааван холдож зогсоод гараа өргөж "Болно" гэж хэлэв. Юу болсныг ч ойлгож амжаагүй хүү зөвхөн өөрийн сурсан дадлын дагуу биеэ хамгаалсан тул "Болно" гэхийг сонсоод сэхэ авч харвал намын дараа хөлсөө арчаад "Болно гэж байна, болно гэж байна" гэсээр гүүж ирээд хүүгийн гараас барьж авлаа. Туран хайр ихэд баяртай мишээж "Энэ хүү их горьгүй хүү байна аа. Би ямар ч их урт таяа. Манай гурван урсгалынхан миний сүүлчийн цохилтонд голдуу л өртдөг юм да" гэхэд намын дараг "Наад хүүчнийх таянтай ирээ. Тав зургуула бүлэглэн танхаарч амтэн хүмүүсийн малыг шоглон дээрэлхэж авдаг бүхчүүдийг сургаар нь хайж олон номогтгсон сураг сонсогдсон болохоор би тусгайлан хүн тавьж ажиглалт хийсэн.
Тэгээд л намын даалгаврыг биелүүлж чадах болов уу гэж гордоод л эрхэн таны өмнө дуудлаа гэж энэ удаа ихэд бардам хэлээ. За тэгээд та хоёр хизээ явах хүлээ гэхэд бид нам засгийн тусгай даалгавраа яваа хүмүүс. Урдаас одоо дахин нэг хүн ирнэ. Тэгэхгүй бол хилээр нууцаар нэвтрэх хятадын тулааны урлагийн 10-аад хүмүүсийг тогтоон барихад хүнд байх болно. Тэд чинь олон зуун жилийн түүхтэй Шавлын сүмийн тулааны урлагийн нэрт мастерууд. Жинхэнэ үхгсэхээ мэдхгүй амиа үл хайрлан тулалддаг тулаанч баатарууд. Манай тагнуулын мэдээгээр тэд хил нэвтэрч тусгай ажиллагаа явуулж нийтийг хамарсан босгохыг удирдах төлөвлөгөөтэйгээр нууц даалгавар аваад яахаас ч хүцэхгүй болсон алуурчдын тусгай баг ирж байгаа гэсэн мэдээ байна. Харин одоо ирэх хүн маань тулааны эрдэмгүйч, бид хоёрыг удирдан чиглүүлэх хэрэгтэй хүн байгаа юм гэхэд хүүгийн инээд хурч архан галзуу юм шиг бухтунд эргэлдэж гараад ирж болдог байхад 10 хүн ч яамаа яршиг байна гэсэн юм бодохдоо аимшигт зэрсэг хэрэгэлдэг. Өөртөө найдал тулааны нууц эрдэмтэй хүмүүс ирж яваа гэдгийг хүүхдийн гинэн ухаанаар яахан ухаж мэлэх билээ дээ. Дүчин нэгдүгээр хэсэг. Чононд хашуулсан бэр агууруу ухран дөхөхөд хөлдөн нэг юм тэглэхээр нь юу гэдэх вэ гэж болонго доош харахгүйгээр хөлөөрөө тэмтэрч үзвэл бүдүүн яргаамод болох нь таахад амархан байлаа. Түүнийг нэг хөлөөрөө үзүүр дээр нь гიშгэж чоннуудын нүдийг алдалгүй ширтэж ямар ч л байсан бие хамгаалах юм шүү. Бууж өгч хэрхэж болохгүй. Бас л нүдэл буруулах юм бол шууд дайрдаг гэсэн ингээд дөмөн бодлын бодол өөртөө хурааж байлаа. Гарт нь модны үзүүр барагдаг мац. Яг өөрийнх нь төсөөлсөн урт бандхар ярга мод байсан да баярлаж. Бараг буута болсон мэт баатар болж эхэлж байхад харин нөгөө талд гурван чон энэ юу гаргаад ирв гэсэн аятай үл ялэг гинэлдэн ухарч байх нь нүднийх нь жижигрэх галаас тодорхой байлаа. Гэнэт харанхуй үл ялэг сарнин Сэмжин уулын завсраар шөнийн сар дөнгөж ялтоох төдий маш бүдэг бадаг тусгал сайн ажиглан харвал хоёр нь бяруу шиг том нэг нь урт боловч төдий өндөр биш суналцсан саарал боохоо байв. Тэр урт нам хавтран дайрах гэж хэргэлдээд байгааг бодвол альваг санаачлан нөгөө хоёроо нь залж байхаас харахад өлөгчн чон болох нь илт мэдрэгдэж байлаа. Нэг ил гарч нэг далд орох нэмгэн сэмчин үлний цаадах сарнаас болж нүд нь харанхуйд сайн тасаж өгөхгүй сар алга болмогц улаан нүднүүд харагдаж учиргүй том дүн хийсэн бараан саарал дөрснүүд сүйтгнээд байхаар сэтгэл нь улам тавгүйтэн дотор нэвгүүцэн. Мэдээж чонлуулах чон төд удалгүй буу бишийг нь Бэрээс үл ялэг ялгарх үнрийн өөрчлөлтөөр мэдрэв бололтой буцаж дайрхаар бэлтгэж эхлэх тул зориг гарган чан хашигчж модоо савчуулан газар зур. Бэр улам зориг орж нэг гартаа байсан чулууга араасан шитгэхэд өлөгчн чонны бөр дээр патхийн буухад урссан өлөгчн чон гинт иргэн архирч огцсон дөхөөд ирлээ. Боруу юм хийснэ ухаарсан бэр айдас төрч Арай тэрвэл яг л сарсан хоншорыг ч нөмөх юм шүү. Эс чадвал тэгэд би өөрөө багалзууртаа асуулж анаа алдна. Гэхдээ ээж нь чамайг эцсийн хүч хүртлэ хамгаална үр минь. Битгий хэмээн хевлийг энэ дарж. Хань татан шивнээд нулимсаа урт хормоогоор татан арчлаа. Эн мөчд нилээд холцсон хоёр азарган шон өлөгчнгөө буцан дайрахаар архирч эхлэхэд зориг орон хоёр талаас номрон ойртож эхэллээ. Үүний гэр ха ажиглаж ямар ч байсан эхэлж өлөгчн шон дайрдах юм байна. Араас нь азарган шоннууд гүцээдэг бололтой гэж дүгнэлт гарган зогсохдоо. Үгүй юу хаа хийч ямар өвлийн үрээр энд байгаа. Бас
ямар зэрлэг нь ийш нь дагуулад ирдэг байна гэж бодхоос өөртөө ч гомдмаар. Эсвэл хаяа хаяа хатмуудтай гомддог байсан гомдлууд нь бөөгнөрөн үй үй толгоонд нь эргэлдэн бодогдоод явчихлаа. Бүсгүй айлд бэр болж очихдоо тийм хахир хөтсүү хачхан хадмын гарт очно гэж ер санаагүй лээ. Найр өндөрлсний маргаашнаас л эхлэн хадам мээч нь босох суух хилэг үгийг нь хүртэл зааварлаж эхэлсэн бөгөөд төрүүлж сгсэн хээч нь огт хэрэгэлдэггүй үг хэрэглэж юм л бол их цахаа алдсан гээд загнах нь номбурхан та аавын хажууд өсөж аав ээж ахмад хүмүүсийг хөндлөж хүндэтгэж сурсан түнд огт тохирохгүй санагдан бухимдал төрүүлдэг байсан бөгөөд үгүй энэ хүүхний эцэг их гэж судаг шагаалсан харлыг юм байж үгүй охиноо зөвхөн болгох нь яадаг байна гэж өнгөлөх нь хитрхи увайгүй санагдаж гомдол төрүүлдэг байлаа. Ганц нэг үг хэлчихвэл хадам ээж нь бүр галзуурч хамаг хараалан урсгаж үр садынхаа сайныг үзэлгүй ууд үрээд хол хоол хайж явахыг ч харах юмсан гихчлэн хашгирч ориолох тул буруу юм байна гэж бодож чимээгүй бүлэх залгсан мэт явсаар ихний хүүгээ төрүүлсэн билээ. Багвалчир наснаасаа хараалын үг ерөөсөө хэлэх байтугай сонсож өсөөгүй бэс үед ийхүү маш ихээр хүнд тусах энэ муухай өгнүүд хөөрхий хүүхдэд нь тусчихгүй гэхээс нуруу хүйт дааварлан толгой төвсөн хүүхнээсээ салгалшиг болтог байж хүлээ. Тэгээд ч эдний гал холомт маш тогшин ширүүн гэж хэлэх бүдүүн бүр авгагийн үг байнга чихэнд нь сонсогдох тул тулгараа бийтэй бүсгүй юу исий бодох вэ? Энэ айлын гал холомтыг цэвэр ариун авч явах нь ихнэр болсон миний үүрэг гэдгийг маш сайн ухаарч байсан бирийн бодол дотроо үжиг болсоор хий болон сэтэрч ийм зүйлтэй учруулдаг л ёстой л урд төрөлдөө хийсэн төлөөс байхдаа чарын богт минь гэж шивнэхэд санаа багаад ч тэрүү учиргүй дөхөн юу юугүй дайрхаар захиж байсан өлөгчн чон үлээлэг довтлох хүчин саран холбох шиг санагдав. Энэ үед байн гаман та уншиж явдаг умдари дүдэри дүри суха гих дарихийн тарны гаман та уншин өөрийгөө зоригж уулахад ээжийнх нь ярьж өгдөг байсан нэгэн домог шиг зүйл нүднийх нь өмнө гүйгээд өнгөрлөө. Ээж охноо дөнгөжл юм ойлгох тогтоох төдий байхад энэ домгийг ярьж өгдөг байжээ. Түүнд үнэхээр сонирхолтой санагдсан тул өдөр бүр л яриулсаар бараг цээжээр мэддэг болжээ. Домог ингэж эхлэв. Нэгэн газарт хэсэг чөтгөрүүд хүүхдүүдийг ээж аваас нь очин хол айлан авахдаа эхлээд хүүхдийг өвтгөж уйлуулхад сандарч төвдсэн эцэг эхчүүд арга чарг хайн хүүхдээ тэмрэн нэгэн хөндийн цаан байх өвчний гангаагч отож чагунс руу явцгаадаг байв. Чагунсын дочхтоо заавал хөндийг гаталж очдог тул тэр замд нь хүүхдийг эрлгийн орн руу булан авчирхыг чөтгөрийн хан цэргүүддээ тушаадаг байжээ. Энч ёсоор болж тосгоны өвдсөн хүүхэд бүр замдаа өнддөг байлаа. Гэтэл тэр тосгонд нэгэн ядарсан ганц бие ээж бицэн охин тоогоо амдрын суудаг байв. Орой болоход чөтгөрүүд тэр айлаараа эргэлдэн бицэн охиныг шоглон цулаарван зүү хатгахад хүүхэд цоцсон том болж часхийн өрлөхөд ээж нь сандран яах бай харгаа олж чадахтаа охино манцуулан тэмэрч хамарт нь хөөтөрхөхтэй амандаа ээжийнхэн заасан тарнийн зармийг нь мартан хагас хух санаж ум дари дүтэрүү гэж өглөн хүүхдээ тэмрэн эмгэнийх рүү ухаан шалоогүй явжээ. Хүндирүүд өхөх үед чөтгөрүүд охиныг авахар ирэхэд ээж нь хагас тоглон дарих болж харагдаад айгаад дөхөж чадсангүй. Зүгээр өрчлөн нөгөө талаас нь дөхүүл энгийн хүн явж байгаа боловч хүүхэд нь хүүхэд биш хархалцсан туулаа болж харагдаад бүр тойрч хойноос нь нэрвэл бүтэн дарих өвдөж хавдаагүй эрүүл сарул эрэгтэй хүүхэд тэмэрч явж харагдаад байхаар нь
яаж чадлгүй буцаж тоорч хөөсөр байтал ээж нь охноо тэмрэн хүндийг гаталж отож чавганцын ороод явчихлаа. Тосгоноо санхудаа харуй бүрийгээр ирсэн хүүхнийг отож гайхан харж, "Гэхдээ яаж ирвэ охин минь?" гэж асуухад хүүхдийнхээ царайг өөрчлөлт өөрөө дарыг хүнжсаар чөтгөрийн хүндийг туулж ирлээ. "Хүүхдийг минь үзэж хайрлан уу?" гэж сүхрэн өгөөд урд нь суулаа. Эмгэн учиргүй ойлгох охиныг харц сууснаа ганц хоёр хилж үзээд, "Ивидээ, энэ байна" гэд зулайд нь шаасан зүг суулан авбал охин нэг их часхийн орилоод шимээгүй болж ээжийнхээ мөмийг хөхөж эхэлжээ. Эмгэн, "Энэ арга тосгоны бүх өвдсөн хамст хавдсан хүүхдүүдтэй хүмүүс зааж өгөө охин минь" гэж хэлээд түүнийг үнсэн гаргажээ. Үүнээс хойш хүүхдийг харуй бүрүүгээр авч явахтаа чөтгөрт хар халдсан туулай болж харагдаг хэмээн хамарт нь хөөдөрөгдөв болсон байна. Харин энэ хооронд эрлэгт авах ёстой охиныг авчраагүй цэргүүдэд дуудан авчирсан чөтгөрүүдийн хаан тэднийг чанга дуугаар зандарч, "Та нар яагаад өнөөдрийн хүүхдийг авчирсангүй вэ?" хэмээн асуувал бүгд сандран сөгдөж, "Их хаартай минь, тэр чинь хүн биш, тал нь дарих, тал нь их хүн байж, тэмэрч явсан хүүхэд нь хүүхэд ч биш, хар халдсан туулаа байсныг бид андуурчээ, эцэн минь өршөө чайрал" хэмээн сөгдөж амгуйсан гэдэг гэж үлгэр төгсдөг байв. Үүнийг ярьж өгсөн ээж нь охины хон толгоо гэлж, "Ээний л учраас мэддэг зүйлээ аюул тулгарсан үед хагас хугас боловч амандаа аврал болгон уншиж бай охин минь" гэж үлгэрийн төгсгөлд хэлдэг байсан нь тодхон санаанд нь буужээ. Үргэлжлэл бий. Зохиолч Сэрчин Хүүхтэй Үүр Цайх. Зохиол Их Хүн. Бодит амьдралаас сэтгэлсэн Хайрын Тууч. Өгүүлэгч Холсоёр. Дууны найруулагч Цинц Даваа. Их Монгол Радио 2020 он. Сонсогчдаа өдрийн цагаа уучхад төр чулуу ажилласаа хүн дэрэн амарцсан уу? Таны богн амралтанд зориулж утга уран зохиолын яруу ихшгээр аяллуулъя. Та унших хэрэггүй, зүгээр л сонсоорой. Цай уух цаур радио нэвтрүүлэг.